춤다 상긴다 레비 아이도 보통 다스르흐비 열을 떠윤다 에흐노타기니 쇼든 굴들 주는 오라 저러들 대기시 사흥 부흔엔 대슬 야르사를 듣고 다는네 아들 등에르게 민들대 신이들은 어떻게 벌써로 아무튼 나름이도 아트태 없드가 비치 우이무이된 문대 어떻게 오늘 딩그린도 모든 여드가 굳이 바란 울 다스르 바인주르 하르흥미 모든 시티글 오야타 부부뜨기게 에흐노타긴 조스릉 하르그다 조둠몸부텅금이 조르흥 돈도르 밀들슨 녹딩 징흐르 오더미 아들등의 밀그대 민들대 신이들은 어떻게 벌써 태양드가 비치 우잉우이댕 울댕 어둑인 어둑대 넘서로 오늘 딩린돌 어둑여드가 구치 тахлаг зүв зөгстэй хийж байгаль дэлхийтэйгэн зөв харьцах учиртай тиймээс энэ өдөр энэ сайхан үеийг эхэлж байгаад туйлын таатай байна. За энэ жилийн даржатын овоогоо тахих цан үеийг бүхчүүд овгийн гиндэн филийн санжуугийн үр хүүхдүүд ач зээнэр дан Хөвсгөл аймгийн шинэ өдөр сумын сангийн далан 1-р багт орших даржатын буюу хүүхдийн овоог тахих зан үеийг эхлүүлэх гэж байгаа да туйлын таатай байна. Ирхэм та бүхэн энэ нутаг усанд уул овоогоо тахин Тэнгэр бурхандаа мөргөхий дор гэр бүл үр хүүхдийнхээ сайн сайхан аж аргалыг даатхан мөргөж хураа айлын шүтэж хамтдаа хамгийн эрхэм зүйл урт наслах удаан жаргахын ерөөл өргөмөө. Сайн байцгаана уу? Миний нутгийн ахын дүүсээ. За сайхан байна. Сэтгэл хөдлөж байна.
уулзаагүй олон хүмүүстэйгээ уулзлаа. Нутгаас гараад бас нэлээ удажиж бараг 40 жил болсон байна. Уул усаа хараад баярлаж байна. Энд нүдэн тарагдах газар бүхэн дурсамжтай. Сайхан байна. Энэ нутагт одоо хэлд орж, хөлд орж, өвгөдтийнхээ, хөгштийнхээ шүүшүүрийг гордож ингэж явсан байна. Тэгээ энд одоо нэг сайхан баярламаар зүйл бол энэ сайхан ногоонд энэ сумын нутаг маань, тэр тусмаа сангийн далайн нутаг маань яг онгон хэвээрээ байгаа нь бол туйлын сайхан байна. Энэ бол одоо та бидний энэ нутагт оршин байгаа та нарын минь ач хавья гэж бодож байна. Миний шүүшүүр гордож явсан ахан дүүс, өвгөт өгшт маань бүгдээрээ бурхны оронд одсон хэдийчэг дараагийн залгамж үе. Одоо бидний үеийнхэн бол ахмад болж дараагийн залуучууд олсон байна, олон болсон байна. Тэгээд залуучуудаа энэ нутгаа, энэ чигээр нь сайн сайхнаар нь авж байгаарэ, онгоноор нь хадгалж байгаарэ гэж ингэж хүсье. Тэгээ одоо сайн хөдөлцөхөө хүмүүс хэллээ. Энэ даржаатын овоогоо тахи, овоогоо тахина гэдэг бол нутг усаа хамгаалж байгаа дээр үеэс өвөгдөөс ингээд уламжлагдаад ирсэн маш сайхан ёс заншил. Энэ одоо их нутгаа хайрлах, онгоноор нь байлгах, энд сайн сайхан амьдрахад бол одоо хамгийн зөв зан үйлээ нэг гэж бодож байна. Тэгээ өнөөдөр нутгийн ахан дүүс минь орон нутгтаа залбираарай. Нутг ус минь сайхан байг, сайхан зум болог. Өнөөдөр тэгээ бүгдээрээ сайхан наадцгаагаарай гэж хүсэн ерөөе. Ингээд энэ даржаатай ооны тахлах наадмын үйл ажиллагаа алуу ёсоор нээснийг мэдгэе. За бүгдээрээ сайхан баярлаарай. Хурай, хурай, хурай. Сайн Монгол Улсын Зөвлөх Малын эмч доктор профессор Ганбатагтан баярлалаа. Аа эрхэм та бүхнийхэн өмнө манай нутагт тамдрын сууж ирсэн зүйлсэнд ачцоотлахын хөө довчин зэрэнгээ та бүхнийхэн өмнө хөндөтгөх мөрья. Монгол ордын уртын дуу хөрөн толгойн сүдэр. Авчин зэрэндээ баярлалаа. Уран бүтээлийн өндөрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөё. За ингээд та бүхнийхээ мэдмийг мэлааж овоог өдөртөн зохиж байгаа тахиж байгаа хүмүүсийн үр ач үр садаас нэгэн бүжгээр мэдчилгээ дэвшүүлж байгааг хүлээн авна уу. Аурбайно, аньдзайно, айчы түрхэй цаву гүйчийно Ихтөт хазан наад хэцэв байно
Эвэр элэгт нөмэн нөө Хайж салах учаргүй Хат бүх нөмэн нөө Эртний монгол түүхийн Эвт хаат нөмэн нөө Удан жигурд саман Ода дүүлэн эсгэрэг Хайна цагаан саман Анэлсэн байда бүгэ Саатаж торхийг үзэлэгүй Санних зүссэн эсэгэрэг Өндөлцөж, дээдсэн түүхийг өртөөлсөн Тэнгэрийн сүм устай
өдрүүдийн тарин уусан хүлгэ минь ууза. Туран хэтэн наданда торгон жоба өргүүсэ. Үлэн бор хүлгэ минь эзнийн огшож үрсэн. За эхлэнээсний
шагналыг Чулуун бат сүрэн хорлож амийн дорж амглан бат зориг таатар нар шагналаа аваад гардууч гэнэ үү? Чулуун бат өргөмжлийн нэг нь уншаад өгч. Чулуун бат сүрэн хорлож амийн дорж амглан бат зориг таатар. Нэгийн чулуун бат, хоёрын сүрэн орол, гурын жамийн дорч, дөрвийн амглан бат, тавын зориг таатар нар шагналаа гардуулж байна. Даагны уралдааны шагналыг Ганбат, Ардан бат, Гас Үх, Бат Очир, Довчин зэрэг нар бэлэн байж байгаарай. За эрхэм хүндэт үзэгчдээ, өнөө жилийн даржаатын овоо тахилгын наад биеийн насны мөрдийн уралдаанд төрүүлсэн Хөвсгөл аймгийн Шинэтэр сүмийн овоол аймгийн алдар туяач Мишгийн Бат Цүхийн ер мөрний шагналын өргөмжлөлийг уншиж байгаа хүндээ танилцуулъя. Эрхэм хүндэт аймгийн алдар туяач Мишгийн Бат Цүх танаа. Хөвсгөл аймгийн Шинэтэр сүмийн сангийн 7-р багийн даржаатын овоо тахилгын наадамд таны уйсан их насны мөрд төрүү магнай хурдсан тул алтан медаль мөнгөний шагналаар шагнаж өргөмжлөлт алдгалуу. Зохион байгуулагч Бүхчүүд Овгийн Санжичвийн үр хүүхдүүд 2024 оны 6-р сарын 25 гэжээ. Шагналыг Санжичвийн Чулуун Батаа хартуулж баяр хүргэнэ. Төвөн улсын Эрдэнэ далайгийн хэрв мөрдийн шагналыг Хөвсгөл аймгийн Шинэтэр сумын 1-р овгийн овоол аймгийн алдар туяач Дашцуудлын сүрэн орол хартуулж баяр хүргэнэ. Өрөдгөр өрн төрдсөн мөрдийн Бацүхийн Мишгийн Бацүхийн Номтхайр мөрдийн шагналыг Хөвсгөл аймгийн Шинэтэр сумын 1-р овгийн овоол Монгол улсын сайн малчин Санжичвийн Жигжит Агсны хүү аймгийн аварга малчин Жамин Дарж хартуулж баяр хүргэнэ. 4-р байрны турдсан сумын алтар туяач Дарамжвийн Ваанчгийн Хонгор Халзан мөрдийн шагналыг Балбар Ихчийн хүү Амглан Батаа хартуулж баяр хүргэнэ. Жигчдийн Зориг Таатар 5-р байрны шагнал. За Зориг Таатар ах хүрч ирнэ үү? 5-р байрны шагналыг. За 5-р байрны дурдсан Шинэтэр сумын 1-р байгийн овоол сумын алдар туяа цогтөрийн лог дөрчийн холбооны шагналыг Монгол улсын сайн малчин Жигжит Агсны хүү Зориг Таатар ах гардуулж баяр хүргэнэ. За Зориг Таатар ах нааш аваа. За тэгвэл Зориг Таатар хараахан ажил намжаг байгаа учраас тав дурдсан сумын алдар туяач тав дөржийн хөлбөрдийн шагналыг Монгол улсын сайн малчин Жигжит Агсны баг хүү Эрдэнэ очир гардуулж баяр хүргэнэ. Ганс Үх хүргүү өрж ирнэ үү? Төв асар дээр Ганс Үх морины даагны уралдааныг одоо дараагийн арга хэмжээ дээр шууд зарлаа явуучна. Хурдлаараа. Турдан өлгөөдийнхэн эрэмгийн шинжийг турдан зүллээ. Хөвсгөл аймгийн Галтас сумын Ариат аймгийн алтар туяач Батал Сүгрийн өрөө төрөө магнат Аман Үзүүд Хөвсгөл аймгийн Галтас сумын Ариат аймгийн алтар туяач Баасан Дөржийн Бор Айргийн Гуравт Хөвсгөл аймгийн Галтас сумын Ариат аймгийн алтар туяач Амар Зыягийн Цохор Айргийн Дөрөвт Хөвсгөл аймгийн Галтас сумын Ариат сумын алтар туяач Эрдэнэ баярын хөрөн Айргийн Дүү Тамт Хөвсгөл аймгийн Галтас сумын Ариат аймгийн алтар туяач Баасан Дөржийн Өрөн Итгээр Хурдан Үлгүүдийнхэн Эрэмгийн Шинжийг Дурдан Зүллээ. Хамаг Алтын Хаан Шүгүй Баяр Чингийн Тод Өмнө Заавсан Түмэн Ахтын Төрүүн Төдөлгүй Хурдаж Төмөр Зүзаа Сүнгүн Гүйдэг Мингон Ахтын Төрүүн Мэтрлүгүй Хурдаж Мэдсэн Жолдаа Сүнгүн Гүйдэг Сыяга Ярралцуудан Заамыл Түргаа Хүтсүүгээ Сүнгэж Түвөө Сайхан Жихэн Сортулцуудан Дүгрөө
нөгөө өрөөнөтэн эргэлтүүлэн чамаам сайхан дэлдээ сагсалцуулэн шалчир сайхан зүүдээ сөксөлцүүлэн дудаа сайхан зоогоо отолцуулэн төрөг сайхан биен гудулцуулж эрчээ төрүүлээ оролцуулэн эрдэ төрмөн дүүрээгаа чэрлцүүлэн дайчирсан дайны үлдэг дахиж ирсэн хонгоо бүгд түмний багтаал төвд аяар маш хайхамшигтай бат итэр хөдгүүдээ Хөвсгөл аймгийн мөрөн дотогт сумын харьяа хэд хамгаалагч ерөнхий газрын хэлтсэн биеийн дэврэ спортын хороо хүчтнүүд шөвгийн дөрв шалгарч үлдээд наадмын дарга ногоон дэвжээ дэвэн дэвсээр гарч ирдээ. Хүчтэй хэм баритын дөрвөн дэвэн цоломжит тэнгэрэн бэр хоорондын гоноотаасан аймгийн арслангийн код аймгийн нэчин аттар. Манайгийн басна.